За энэ кино урлагийг дэмжих тухай хуулийг дэмжиж байна. Энэ манай соёлын яам, соёлын сайд бас одоо томилогдоод удааг байхдаа томоохон хуулиудаа оруулаад богино хугацаанд бас одоо энэ улсын хурлын цаг хугацаанд ингээ сайхан батлуулаад явж байгаа нь одоо талархаж байна. Ер нь одоо соёл боловсрол хоёр маань салаад тусдаа яам болоод тэгээ яг гартаа барих, өмнөө барих энэ хуулиудаа батлуулаад ингээ явна гэдэг чинь гараан дээрээ бол одоо бүх зөв гараатаа явж байна гэж ойлгож байна. Тэгээд ер нь зарим нэгэн асуудлууд дээр бас анхаармаар нэг ганц нэг асуудал байдаг юм аа. Соёлын асуудал гэдэг бол хөдөө нэг ялангуяа одоо манай малчтын одоо ер нь нийгмээс авдаг, төрөөс авдаг хэдхэн одоо асуудлууд байдаг. Үүний нэгдүгээр нь мэдээж одоо боловсрал, эрүүл мэнд, за тэгээд төрийн үйлчлэгээ, соёл. Ер нь тэгээд соёлын хэрэгцээ гэдэг бол ер нь Монгол улсын хэмжээнд өнөөдөр энэ өргөн уудам нутагт тархаа бутархаа байгаа малчин түмэн, хөдөөр нутагт амьдарч байгаа иргэд маань тэр жижигхэн улаан булангаар дамжуулаад өнөөдөр соёлынхаа хэрэгцээг авдаг юм аа. Тэг мөн одоо уламжлалт одоо ёс наадам гэдэг ингээд авдаг. Тэгэхээр энэ болгон дээр соёлын сайд маань бас өөрийнх нь байр суурийг хатуу хамгаалж өнөөдрийн одоо технологицсон хөгжсөн энэ улс оронд одоо тэр малчит маань жижигхэн улаан булангаасаа биш эргээд бас тэр технологи, техникцэн тийм соёлын төвөөс соёлынхаа хэрэгцээг авдаг тал дээр хатуу байгаарэ гэж хүсэж байна. Цаашлаад ер нь бас яг энэ асуудлаар олон шүүмжүүд сонсох бах. Гэхдээ соёлын хэрэгцээ гэдэг нь өнөөдөр тэр улаан булангаас авсан соёлын хэрэгцээ өнөөдөр Монголын мянган мянган одоо сэхэтнүүдийг бэлдсэн. Өнөөдрийн бид бүхэн гэнэвэл шүний өнөд. Өнөөдөр бидний одоо бас авж байгаа соёлын маань үндэс суурь болж исэн гэдэг дээр бас та бас энэ бодлоос одоо энэ бодлоос битгий нэцэж ямар нэгэн одоо сошиал одоо янз бүрийн одоо мэдээлэлээс битгий нэцаарэ тэгээд амжилт хүсье аа.